За цагдаагийн байгууллагаас улсын хурлын гишүүн Баттулгын туслахаар 2010-аас 2012 онд ажиллаж байсан төвшин жаргал гих эмэгтэйг мөн улсын хурлын гишүүн Баттулгын мэдлийн гих төмөн хэшигтэн компани гүйцэтгэх захирал Эрдэн Туяа за мөн сай шанди аж үйлдвэрийн паркийн төсөлд ажил гүйцэтгэж байсан Натуу брэндлийн компани 3 эмэгтэй за нийтдээ түүний ойр тойрны 5 эмэгтэйг хуулийн байгууллагын саатуулад байгаа. За харин энэ бүхэнд бүгд тавилттай улс төрийн жүжиг гэдгийг улсын хурлын гишүүн Баттулга хэллээ. За нэг ёсондоо Тавантолгойг ордыг нэг компанид өгөх гэсэн оролдлогыг нь илчилсний төлөө ийм эрүү шүүлтэнд орж байна гэдгийг тэрээр онцлон хэллээ. Тэгээ яаж нэ гэхээр манай одоо энэ Монгол улсыг хөгжүүлэх гээд энэ төмөр замаа бариад цаашаанд гээд Эрдэнчиг үйлдвэр барина гэсэн энэ хүсэл зоригтой олон хүмүүсийг ингэж нухчиж дарж байгаа юм байна л да. Тэрний төлөөлөгч нь би. Тэгэд одоо манай 5 эрт та нар мэдчих бацаа гэдэг бацаа юу гэрэг 5 сар гарын мөрдөн цуглуулж тамлсан а 4 залууг одоо бид нар гадаадд одоо Монголд оруулж ирч чадахгүй ингээ интерволоор хайгдаад явж байгаа юм. Энэ дандаа надтай одоо ажиллаж байсан залууч. Ингээд ирчүүдийн ухалж чадахгүй болохоор хөвөл эмхтэйчүүд рүү орж ин л тэр туслах нарийн бичгүүдээс юу гарах юм бэ? Та нар ирэх мэдэл байхгүй тийм ээ. Тэгээд одоо юу гэх гээд нэг хэрэг ирчүүдийн угулж чадахгүй болохоор эмэгтэйчүүд тэр тусмаа өхүүл одоо хөөхтэйчүүд энэ ярьж одоо сэтгэл санаагаар л дайрч байгаа юм байна л да. Тэгээд одоо нөө та нар бол гол юм ин мэдж байгаа. Таван толгойг 60 жил тэгээд цаашлуу 100 жилээр одоо гадны компанид өгөх гэсэн энэ оролдлыг илчилснийхаа төлөө ийм одоо эрүү шүүлтэнд орж байна гэж та. Би бол удаа дараа хилдэг энэ болоод ингээд одоо бүх юм илэрчлээш байх шиг байна. Монголын төр Монголын цагдаа хөхүүл эмгтээчүүдийг яаж гөрж хүчээ үзүүлдэг энэ гамын цэргийн ялсан өдрө харай цамаар. За шин төмөр зам болон сай шандын төслүүдэд ирээгүй хэрэг үүсгэн шалгаж байгаа гэдэг цагдаагийн байгууллагаас мэдгдсэн. За энэ бүхэнд Баттулга болон түүний хүрээллийг оролцуулж байгаа нь таван толгойг булаацалдсан. За Монголын томоохон хоёр компани тулаан гэдгийг зарим судлаачид онцлон хэлж байна.